Tak. Ja już wiem, że. Teraz samego wacaka do hatu. Te bitku jakin a jakcho tym stała tam do chciał z nich. Chcieli mieć wolę. A już chcieli ja pima mógł się tam a czyste tym mieć, czyste tym wy. Info kamera tam się raz chcieli tam się odhaus. Chodzi działa. Махту я зарим нэг үед ягтай өнгөрсөн мөчүүдийн буцаад эргээд төрсэйг бол та юм бишлээ нэг үед нэгэд маш их эрс хүчийг аваад тав. Өөрийн ус хийж буу дараачийн одоо яам дэлж ажиллаа бас эрс хүчийг гаргана илүү их мандалыг юм бол ураг шилмэрэ. Тэгээд энэ хандрын өнгөрсөн буцаад танд ажил хамтрал ажиллахад миний үед юм бол юм биш олон зүйлийг сурсан. Тэгээд танд биш олонхын чанарууд байдаг тэгээд илүү байтаа яг хинтэйч гэсэн яг нэг үйлчлээс хайцдаг. Тэгээд аливаа ажил маш хариуцлагатай ханддаг, хэцүүмш их таалагддаг, маш их хөвчлээ. Тэгээд одоо хөө шинэ албан тушаал төлөсж байгаа. Тэгээд та угаасаа чадвартай юм чинь гээд хэцээ ажиллах байх гэж найдаж байна. Тэгээд тэнд амжилт хүсэж байна. Нөгөө басахах таах ингээд танилцчихад маань анхны төрсөн сэтгэл. Яг хүнийг л гээд жоохон лайж исэн. Зүгээр л амир. Тэгээд ингээд хаах тийм шиг амир гэдэг миний зүгээр л юм мэдлэгтэй чадвартай. Тэгээд үгүй яг ингээд яг анх ороод ингээд япт ингээд ажиллахад ч гэсэн ингээд юм хэлэхлээ жоохон айгаал хоолойг ашлантай төрсөн. Жоохон айгаа ч юм одоо болохоор эргээ буцаад амир одоо айх гэдэг юм уу яг юу юм бэ? Бие барих ч юм уу? Бицаахан ахтай тэгээд цаашдаа ажил амьдрал өсөөлөнд амжилт хүсэж байна. За бицаахан менежер мэдээ хүргээ. Тэгээд дараачсан зөвлөн гараад 3 4 сар хамтарч ажилласан маш баяртайгаа. Тэгээд цаашдаахан ажил болоод одоо төрийн албан хаагч болсон учраас төрийг дотроос нь цэвэрлэх их үйлс нь маш их амжилт хүсэж байна. Тэгээд байнгын харилцаа холбоотой залуу хүмүүс юм чинь үргэлж хамтарч ажиллаж байя гэж хэлмээрэн. Тэгээд өөрийнх нь амьдрал болоод тий гэр бүлд нь маш их хадж аргалыг хүсээ, эрүүл мэндийг хий хүсээ. За хамтдаа өнгөрүүлсэн жаргалтай хүсээ. Тий. Өнөөдөр ажиллаж байгаад маш одоо эрч хүчтэй. Тэгээд маш их нүмертэй байсан. Тэгээд богинохоо хугацаанд ч гэсэн маш их зүйлийг өөрөөс чинь сурсан шүү гэж хэлмээрэн. Сайн байцгаана уу. Нийт үндэсний байгууллагын залуучдын зөвлөх орооны гишүүд болон хамгаалагч тосны анд өнөөдрийн хурлын бас хүндтэй зочин, хүндтэй оролцогч UNYAP-ийн координатор Бацаахандаа өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээ Бацаахан айжийнхаа тухай товчхон нэг хитэн зүйлийн тухай чин хамт ажиллаж байсан дурсамжийнхаа талаар бас хуваалцах бодлоо. Түүний хүүхд залуучдын төлөө хийсэн олон зүйлийн нэг нь яг харах оюутан 2008-9-10 хэмээх түүний сэтгэл зүйлх шингэсэн нүр их хөдлөмөр шингэсэн бүтээл юм. Тэр энэ номоор оюутан залуучуудад тэдний хуулиар олгосон их үүрэг тэдэнд олддог маш олон сайхан боломжууд өөрийгөө хөгжүүлэх арга замууд гэх мэтлэн олон зүйлийг багтаасан сайхан ном болсон. Тэгээд энэ номнөөр хамтарч ядсандаа би зориг орж залуу хүний шинийн ном хэмээх номыг бүтээсэн. Тэгэхээр энэ номыг энэ одоо хүүхд залуучин дунд одоо нэгдээ танил болсон энэ номын маань хамгийн анх халуунаар дэмжиж зоригжуулж ирсэн хүмүүс маань их юм анд буцаахан маань юм аа. Тэгээд зөвхөн надад гэхэд ийм олон зүйлээр зоригжуулж дэмжиж тусалж миний дуу хоолойг одоо гүрэхэд дэмжиж байсан юм чинь өөр олон монгол залуучуудад энэ одоо сайхан боломжийг олгож залуучуудын төлөө их зүйлийг хийх баха гэж найдаж байна. Тэгээд шинэ албанд нь шинэ орсон ажилд нь ажлын өндөр амжилт хүсэж нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хороо хэмээх энэ байгууллагад ажиллаж ирсэн өргөж дурсаж мөн одоо бас би нийт гишүүдтэй хандаж хэлэхэд цаашдаа бид нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хороо хэмээх энэ гинжийг таслахугаар хамтдаа эрүүл Монгол нийгмийг бүтээцгээе гэж уриалмаар байна. Баярлалаа. За Бацаахан ахтай шинэ ажилд орсонд нь баяр хүргэе. Нийгмийн хөгжлийн тулгамдж байгаа асуудлууд дээр залуучдын оролцоог хангах замаар үйл ажиллагаагаа явуулдаг нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөлт
хорооны үйл ажиллагаа нь Монгол улсад шууд ардчлал буюу иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд чухал хөвнөмөр оруулах зүйлс гэж боддог. Тэгээд тийм ч учраас энэ хүрээнд хамтарч ажилласандаа нэг баг бүрэлдэхүүн болж явж ирсэн. Тэгээд маш баяртай байгаа. Ингээд таны цааш тийм ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилттай хүсье. Гэр бүлдээ надад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Бацаагаар хамтарч ажиллаад 2 жил болж байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд айгүй сайн зохицуулагч байсан. Их хөл ажиллагаанд нөгөө гişүүлээ гэдэг аваад гарчдаг. Энэ танилцуулалтанд болоход бүх асуудлыг дор нь бүтээчдэг юм байсан. Тэгээд цаашид ч гэсэн ажиллаж байгаа хамтлалтанд нэр хүндтэй тийм сайн ажилтан байгаарай гэж хүсэж байна. За яг бацаах нэм хүүхэд залуучууд хорооны зохицуулагчаар ажиллах суу ажиллаж байгаа. Ер нь цаахан бол одоо Монголын оюутны холбоо гэсэн болсон тамаг байгуулсан бас өдөрлөх ажил хийгээд ингэж ажлын туслах хурсаа суулсан. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө ховийн одоо чадвар туршлах чадвараа бол нөгөө зарцуулах хамсан нэлээд их хэмжээгээр зориулж анхных нь одоо зохицуулах ажиллах хурсанд нь бол засвар хороо бол ингээд бүтээрийн батж барьчих, нийгэм зас өөр юм үүгээ таниулаа, бодлогын төв нэрлэх нь тодорхой хэмжээгээр оруулж чадсан гэж үзлээ. Сайн байна уу баярлалаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны өмнө таныг шинэ ажилд орсонд чинь маш их баяр хүргэж, цаашдаа ажил амжилт чи хамгаар сайн сайхан бүхнийг даваа зурглалаас хүсэж байна. Тэгээд намайг нэгдсэн үнсийн байгууллагын залууш тэмцүүлэхээр наах ороход та ярилцлага авч оруулж ирсэн. Мөн орсон хойн ч гэсэн юуч мэдэхгүй надад маш олон зүйлийг зааж зургаж өгч байсан. Танд би үнэхээр баярлаж явдаг шүү. Цаашдаа бүгдээрээ ингэж Монголынхаа ирээдүйн цогцлон бүтээсэн сайхан шинэлэг шижгэнсэн залуучууд болох олно гэдгээ амлаж байна. Танд хайртай шүү. Амжилт хүсье. Сайн байна уу цахаахаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хорооны зохицуулагч байжгаад өөр ажилд ороод одоо энэ залуучдын гоноос гарч байгаа. Бас нэг талаараа харамсалтай ч гэсэн нөгөө талаараа бас таны чаашдаа ажиллаж амжилт хүсье. Аа тэгээд Монголын залуучдын төлөө хийж байсан одоо өөрийнхөө үйл ажиллагаа аа чаашдаа хийх бүх одоо ажилч нь бас өндөр амжилт хүсье. Аа тэгээд бидний хувьд бол бас яг нэг зорилгын төлөө нэг зүйлээр бас нэгдэж одоо энэ амьдралтаа бас огцлцсан гэж би ойлгодог. Аа тэгээд цаашдаа Монголын боловсролын системийг чанартай болгох бол бас олон зүйлээр хамтарч ажиллах байх гэж бодож байна. Аа тэгээд тантай хамтарч ажиллаж исэн одоо бүх цаг хугацаа одоо өнгөрсөн бүх зүйлд одоо дүүн маш их баярлж байгаа шүү. Сайн байцгаана уу? Нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хорооны эрхэм гишүү те. Сайн байна уу? Орнаавч, Чимгээгч болон Алтан гэрлэх аа. Сайн байна уу? Бацаагаа. Та бүгдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Арлын Японы Акитагийн олон улсын их сургуулиас Жаганаа мэнчилж байна. Та бүдийнхэн талаар олон сайхан мэдээллийг байнга нийлэр хүлээж авч байгаа. Тэгээ та бүдийн маань ажил үйлс маш их амжилт хүтээлээр дүүрэн байгаасаа сэтгэл баяртай байдаа. Сайхан бацаагийнхан талаар нэгэн сайхан мэдээллийг сонслоо. Монгол улсын боловсрол шинжлэх ухааны яамд дээд боловсрол харагдсан мэрэгчлэнээр шинэхэн ажлаа хүлээж авсан байна. Тэгээ бацаагийн ахтай баярын мэнд хүргэе. За би анх 2008 онд нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хороонд гишүүнээр орж байсан. За мөн тэр үед бацаагийн ах манаас орж байсан. Тэр цагаас хойш өдгөө 3 жилийн хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд миний би бацаагийн ахтайгаа болон бусад гишүүдийн хамтаар олон сайхан үйл ажиллагаа санаачлан зохион байгуулж хэрэгжүүлж явсан байна. Эргээд тэр бүх үйл ажиллагаа тэр их хамт байсан юудэ бодоход бацаахан ахын маань зөвлөж, зааж, тусалж байсан зүйлүүд маш их байна. Тэгээд бацаагаа ахтай дахин талархаж баярлж байлэр хийлээ. За, надад нэгэн сайхан болож явдаг түүх байдаг. 2008 оны зун бид нар дотооддоо чадах бүхчлэх сургалт хийсэн байгаа. Тэр сургалтын дээр бид нар бие биедээ нэгэн бяцхан бэлгийг зурж бэлгэлэх ёстой байсан. Тэгээд би бяцхан хөрхөн охин зураад бацаахаа хахтаа бэлгэлж гээсэн. Тэгээд тэр үедээ би бацаахаа бацаахаа та дүүшиг юм хөрхөн охинтай болоорэ гэж бэлгэлж гээсэн. Тэгээд бацаахаа оо жаганаа гэж жагаагийн маань өрөөлөөр болгоё. Ийм хөрхөн охинтай болох болтугай гэж авчихсан. Тэгээд тэр өрөөлөөр болсон бацаахаах маань өнөөдөр эрдэн бэлэг болон сод эрдэн гэж хөрхөн хоёр хүүхэдтэй байгаа. Тэгээд Нэндэ авч бацаага ах хоёр маань маш сайхан бас айлгэр, маш сайн аав ээж. Тэгээд
их суралцах харж суралцах зүйл их байдаг. Тэгээд бацаага ахихаан гэр бүлтэн бас аз жаргал бүсэй. За тэгээ мөн энхүү видеогороо нэгцэн сэнэ байгуулгын залуучдын зөвлөх орооны бусад гишүүдтэй бас ирж буй шинэ ондаа ажил үйлсэн амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай та бүгдийн маань юу сансан 9 цагаан хүсэл нь сэтгэлчлэн бүтэх болтугай гэд ажлын их амжилт эрүүлэн сайн сайхан бүхний хүсэн өрөө. За бацаахан ахтай мөн ажилд нь амжилт нь хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Яа ингэж ямар ч байсан одоо өнөөдрийн мэндийг бацаахан ахтай өргөж байна. Тэгээд хацхан одоо нэгдсэнсний байгууллагын залуучдын зөвлөх рүү гэдэг нь байгууллагаас гадна Монголын оюутны холбоо гэдэг байгууллагад бол одоо нэгэн цагт хамт өөр зэрэгцэн ажиллаж за олон одоо зүйлээ одоо бацаахаас сурч өдий хүрсэн. Тэгэхээр ямар ч байсан одоо бацаахад маш их баярлж явдаг. Миний амьдралын одоо хамгийн одоо тийм дотны хүндэлж явдаг гэр бүлээс минь одоо тутахааргүй тийм одоо хүн бол та юм аа гэд. Би бол айлын хамгийн том одоо бас ах эгч нарын тийм хайрын мэрлэн гэдэг дутч ингэж өссөн. Тэгээд одоо ахыг минь оруулж ах болж ингэж хамгийн одоо сайхан зөвлөхөө үнтэй үгсийг л бол одоо хайрлж үнэн сэтгэлээсээ одоо тусалж ингэж шүтгэсэн бол цахахта баярлдаг. Тэгээд таны одоо тэр хөдөлмөрчгчийнгүү аливаа юмд бол одоо тууштай энэ зам зингээс бол одоо манай нэгдсэн үндэсний байгууллагын залуучдын зөвлөх хөрөний залуучууд маань их зүйлийг сурч цааштай бид нар таны одоо бий болгосон энэ зүйлийг энэ нэр хүндийг унгахгүй одоо ажиллаж хүчин зүтгэнэ гэдэг юм бол бас энэ ташин хэлмээр санагдчихна. Бацаахтай уулзахад өмнө сэтгэл суулцахын дараа сэтгэл ерөнхий өөрөөсөн байна. Үгүйсэн. Хамгийн анхны сэтгэл гэх юм бол би яг одоо яг санаж байна. Хамгийн анх миний ивэн дээр би ирсэн шүү дээ. За. Миний ивэн дээр ирсэн анх яг үйлчлээ төлөөлөв миний ивэн дээр олцсожсэн. Тэгэхэд яг бацаахаа ахыг хавжсэн. Тэгээд өмнө хэвлэл мэдээлэл гадаг багтаа бол юу нь бол хэлийн юм ажил хийгч маягийн л харагддаг гэсэн тийм өнгөт талаар мэдээж хавддаг гэсэн юм. Яг миний юм дээр анх ороод яг нүг тэндэг болсон тийм бүгэлээс үйлгэлд ажилладаг бацаахах бас залуучдын зөвлөх хоронд ажилт юм байна гэдэг талаар мэдээж авсан тийм. Тэгээд дараа нэг удамжинд явж байгаа таарлал. Тэгээл нөгөө аюух настай аюух хүмүүс ирэл мэдлээс үзээс ахгүй тийм. Тэгтэл яг миний хувьд яг зөвхөн хүмүүсний хараал өнгөсөн яг ийм байгуулсан юм байх гэх. Тэгээд тэрнээс эхлээд яг өөрийн гэсэн үзэл бодолтой тий. Тэгээд ерөөс нь бусдыг хүндэтгэж чаддаг хариуцлагатай, хүмсэлтэй, боловсролтой нөгөө бусдад бас сэтгэл гаргаж чаддаг тийм хүн юм байна гэдэг нь бол анзаарч мэдэж авсан. Тэгээд яг сая би явах болсон жилийн хугацаанд бол бацаахтаа бас нилээд коучлыг хамт хийсэн. Тэгээд тэгэхэд бол аюу тийм тулгуурстай хамт ажиллахад айлтгүй алга болчихоргүй тийм аюу тийм тулгуурстай тийм зөвсөн зорилготой нэг аливаа зүйлд үнжээр хандаж яг тийм хийдэг юм шиг санагдсан. Одоо нөгөө нэг бацаахтаа анх танилцахаас өмнө танилцсны дараа гэж сэтгэл санаж тэр хоёр сэтгэл чинь хэрхэн зөвшөлдөг вэ? Ер нь л адилхан. Тийм. Би бас ямар юм бол бодож байгаа. Ер нь л өмнөх болон дараа нь уулзаад хамтарч ажиллах гэсэн дээр ер нь л адилхан санагдсан. Яг мэддэг болсноос хойш төсөн сэтгэл гээд өмнө нь ингээд хүмүүс ингээд бүхэл хүмүүс гадны хүмүүс юм өмнөх ингээд хийгээ явах гэдэг юм хэрэгтэй юм шиг байна. Өмнө нь бол ингээд тэгэх юм сонсдогсэн. Тэгээ яг хамт ажиллаад эхлэх шалгуур юм. За сайн байна уу бацаахаа та энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр япи маань ихэнх гишүүд маань танд зориулж бас сэтгэлийн мэдлэг болгож энэ хүү видеог бас бэлдгэж байна.
Тэм би видеог бол одоо ажиг нэг редактор, найруулагчтэй зурглаачи бүх юм бол ивэл нь ачиж байгаа. Тэгэхээр хүм бол нэг бас сэтгэлийн бичиг орж байгаа учраас танд бас таалагдах байх гэж найдаж байна. За миний зүгээс юу гэвэл танаас бол сурсан мэдсэн зүйлүүд маш их байгаа. Тэрийг үхнээ бас одоо нэг хийж буй ажил дээр бас ашиглах болно. Та бас туслах дэмжээрээ. Таны хэлсэн үг чинь бид бүхэн бас Япийн гишүүд болон Яп гэдэг энэ байгууллагын маань нэгдсэн байгууллагын залуучин зөвлөх хорооны үйл ажиллагаанд бол маш том дэмжлэг байж байх болно. Тэгэхээр хэлсэн үг маань бас дэмжлэг, хийсэн ажлууд нь бас бид хүмүүс бас цаашаа хийх эрч хүчийг бас хийж өгч байгаа учраас тэр бүхнээрээ эрч хүч энергийг бас таван хүн та бүхэн таарсан баярлалаа хэлмээр байна. Бацаахан ахын юуг нь хүндэлж чаддаг вэ? Ямар сайн чанар хүндэлж чаддаг вэ? За бацаахан ахын бол нэг гоё сайн чанар байдаг. Ямар сайн чанар гэхээр бас сурч та мэдвэж тэр сайн чанар байдаг. Юу гэхээр ямар ч хүнтэй харьц чаддаг. Нэг хоёрт нь юу гэхээр миний зур бодлоо юу гэхээр ажлын үед бол ажил яг ажлын үед бол яг ажил байдаг чаддаг. Ажлаа юм юу гэхээр хийж чаддаг тийм. Хүмүүстэй харьц чаддаг. Ажлын хүмүүс ажил хийх үед хүмүүстэй ингээд харьц чадж штэ чаддаг гэж ойлгож байна. Хоёр дахь нь юу гэхээр амралтын үед яг амралтын нөхцөлд харуулж байж чаддаг. Тэр хөрөх чадвар нь үнэхээр бас багахгүй штэ бас сурагчтай юм цаан чанар их санагдсан. Энэ бас эрхэм чанар бас надад бас цаашаа өөртөө бий болох юм бас зорьж явна. Сүүхэд баярлалаа. Финалын шалгалтыг хийж байгаа. Өөр нэг хатад ирсэн болоод гараж өгөө, бэлдэг өгөө гэвэл гоё байх гэж хэлсэн. Ажлын шалгарын хэсгээр Бацаахан хатад ирсэн бол энэ 2006 оноос хойш байсан. Нөгөө залууч тийм зүйл хийх юм бол хатад болоо төмид үүсгэж Бацаахан тэнцвэрлээ. Энэ дэгоо таасан нь хамтдаа. Айгуу их царсан. Маш их зүйлээ багтсан танилцсан шиг байна. Яг л энэ хүнтэй сайн уулзсан. Амарчтай танилцсан. Тэр мэдээ юм хэлсэн. Цаашдаа нас төрсөн юм уу гэдэг нь хэвээр замун яг хаа бүх татаж өгдөг. Ажлын өндөр өндөр. Аа шинэ ажил орсон байр үгүй. Тэгээд одоо сайн нүхийн талын шинэ зүйл хааны төсөлчөөс юм мессеж илүү хүчтэйгээр галдаж ажиллахаа гэж бодож байна. Тэгээд ер нь өөрөө хийж байгаа ярьж байгаа бол нэгэн банк мэдрэг одоо багшуулж идэг. Тэгээд залуу ер нь сайн хөдөлмөрлж чадах юм бол ер нь өссөн зүйлээ өрчлөх юм байна гэдгийг харуулж чаддаг. Тэрний одоо тэр цагийн их хөндлөж чаддаг. Тэгээд за мэнэ бацаахаа энэ бичлэгийг үзээд та намайг болоод залуучин зэрлэг хорооныхаа залуучуудыг санаж байгаараа. За мөн 2009 оноос хойш залуучин зэрлэг хороонд тантай хамт мөн зэрэг цаа ажиллах бол нэг төрлийн хэрэг байлаа. Мөн танаас залуучуудын идэх оролцоог дэмжин ажиллах, мөн залуучуудтай холбоотой бодлого чанартай асуудал бүгд тэр бүх зүйлийг одоо сурч мэдээж авлаа. Мөн залуучин зэрлэг хорооныхаа залуучуудтай хэрхэн нээлттэй бөгөөд үр дүнтэй ажиллаж байгааг чинь харж авч одоо багц зүйлийг сурсан байгаа. За ингээд таны гэр бүл болсон үр хүүхдэд хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөөй. Миний хувьд 2009 оны 6 сард тантай Бурайдын Улаан Уудад болсон залуучуудын форумд оролцоод ирсэн байгаа. За яг тэр хурал дээр л таны яг ажилда хэрхэн хариуцлагатай ханддаг вэ гэдгийг чинь маш сайн ажиглаж авч одоо түүнээс юус өргөлгөл дуурайлаж ажилтдаг юм шүү дүн. 2009 онд байгаль далаа иргэдээр директор сургалтанд форумд оролцоод за мөн яг найз нөхөд болоод яг тус жилдээ 2009 онд залуучуудын зөвлөг хороонд бас элсэж ажилласандаа туйлын сэтгэл хангалуун байдгаа. За тэгээд хайртайхтаа аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Мөн төрийн өндөр сайхан албан тушаалаа маш сайн хашаад ирээдүйн хойч үеийнхээ залуучууд өвнөс жил өгөх боломжуудыг олгож өгөрөө гэж хүсэн ерөөё. За баярлалаа. Сул талын хэлэл.
Яг харилцагтай тухайн ажиллаа хийгээд зорьсон бол өөр яг юм гэр бүрийн хачирчин юм уу те тиймэрхүү орчин бол яг хинүүгэж магадгүй байх гэж байна. Тэгэхээр яг юм альбаа ажил өөр юм бол сайн харилцагтай ажиллаж чадсаа гэж байна. Заах суултал нь юу? Тэгээд данас сайн талыг л бодсон шүү дээ. Заах хай. Данас ер нь их сайн талаараа сайн өнцгөөс их харагдсан юм шиг байна. Тэгээд сурталын хувьд бол би хэлж мэдэхгүй байна. Яг данас сайн талуудын илүү их аа юм юм биш гэж анзаарчсан. Сурталтай талууд. Тэгэхээр хүмүүс юм даалгаж өгчөөд өөрөө дараа нэг өөрөө тэрэндээ санаа зовоод бараг ганцаараа ингэж юмудаа хийгээ яваад гэдэг. Миний бодлоор дутагдлаа талхив шиг харагдсан. Тэгэхээр хүмүүс тийм амар хариуцлага тооцох хэрэгтэй ахгүй. Тэгэхээр одоо төрийн албанд орсон чинь сайн хариуцлага тооцох ахгүй. Сурт талын нь яг одоохондоо нэг богино хугацаанд хамтарч ажиллажсэн болохоор яг сайн хэлж мэдэхгүй байна. Дутагдлаа юм хэлээ ямар? Дутагдлаа тал гэхээр яг манайх нь янз бүрийн юм нийлэх байх та. Тэгэхээр миний хувьд дутагдлаа тал гэх юм бол бацаахын дутагдлаа тал гэх юм бол нэг жинк нэг юу хэлээ нэг антар хийгээ гэдэг юм шиг тийм ээ. Гасарчлан тоглолт. Яг ажиллаж байгаа биш. Юу гэхээр даалгаж өгчөө тийм ээ. Даалгаж өгчөөд ажиллаа дараа нь өөрөө хийгээд байдаг гэж. Тэгэхээр магадгүй тийм байх нэг бас нэг талаараа лав тал нэж болох юм. Хүн бас найтхныг буцаад хэсэг зарим үед хэцүү байдаг л да. А чи яг хийх шүүгээд өчтөг дараа нь хийгүү байх бол хэцүү үхэ. Чи хийгүү байж тэгэж хэл хэцүү. Тэ? Харин хийс үед бол сайн өмсөрч чаддаг юм. Өмсөрч чаддаг юм сайн чанар. Аа бас байх юм бацаах байх шиг байна. Тэгэхээр тал нь аа амьд тал нь бас сосгосон болоо. За яг уу одоо зөв бид бол ажиллаад болсон. Тэгэхээр одоо цааш ч гэсэн олон жил бас амьд ажиллах гэж бодож байгаа юм байна. Одоо бол сахлын жилийн ажиллаад явах учраас юм. Эхлээд бас одоо чөлөөтэй хамсаад орох юм. Яхах гэж байна шүү. Яг нь очихондоо бас юм. Тэр бацаага цааш ажиллах ажиллах юм байгаагүй. Маш хүндэт төвшнөд ойлгосон төвшнөд байж ирсэн. Тэгээд энэ чинь бас бид нэр мосын цааталчдын гэсэн болсорлын талаар бас хамсаж хэлж зурж ажилласан гэж үсэ. Тэгээд амжилт. Тэр нь бацаагаах яг өөрт нь амжилттай хийхийг гэж байна. Тийм зүйл үү? Бацаагаахтай юу хөнөөс боломж байгаа гэж тийм. Тийм. Би юу гэдэг нь одоо яг л хийх залуу насан шүү дээ тийм. Агаах зүйлийг хийх нөөц боломж байгаа гэж тийм. Тэр зүйлээ бүгднийг хийгээрэй тийм. Бодож байгаа, зорж байгаа, өсөж байгаа магадгүй өөр хасуултал гэх бодож байгаа зүйлийг зүтгэх юм уу тийм. Бүгдийг нь хийгээрэй тийм. Тэрний хайж байгаа мэдээж гэр бүл найз нөхдөдөө битээ хөдөөлөөрэй гэж хэлмээр байна. Бацаагаах юу аа юм тийм. Том том зүйл хийж хэвчээсэн. Жишээлбэл Монголын айтын албаа гэж өдөр бүрчлээ. Хамгийн гол ажлыг хийж ирсэн. Дээд нүби талчтай зүйл хараа гэж бас байгаа байхаас ахвалаа хийж ирсэн. Тэгээд юм бол хийсэн том том ажлыг гэхдээ тэгээд юм залууны хувьд бол үнэхээр хийсэн бүтээсэн зүйлтэй. Тэгээд тэгээд ямар ч ажлыг дээд албаны хүртэл хийж чаддаг тийм юм шиг санагддаг. Тэгээд юм хамтарч ажиллаж байгаа хугацаанда юу танаас юм алан зүйл сурч мэдчихсэн. Бацаахах юу хийх дуртай вэ? Бацаахах дуулах тусаа би тэгж өстэй. Ингээ нэг хамт ажил хийж яхад ингээд шал өөр аяны дууны аяг шал өөр хөвгтөний нийлүүлэлт дэвлээ. Өөрөө тэнд өг зөхөдөг чиг бай зөхөдөг чиг үүг ингээд хоомд нь хойлоод ингээд ерөөсөө сонсож байгаагүй дуунад гараад ирэлт болоод гэсэн юм билээ. Тэгэхээр дуулах тусаа ах гэж ядчих юм уу ажлаа яаж хатаа. Дуулах хавьсаа хамтлал хийж байгаа гэсэн үг. Аа танд болдог. Би бол караоке дараад тэгэхээр танд болдог юм билээ. Бүр ингээд яг хүмүүс ингээд ингээд цаанасаа дуулах чаддаг хүмүүс байдаг. Тийм биш ингээд бүр хичээгээд бүр улам сайжирч байгаа юм шиг надад санагдаж байна. Айгу тийм дуулах дуулах гэсэн юм ирмэлттэй. Тийм гой дуулах гэж. Дуртай дуу ямар дуу вэ? Дуртай дуу нь Монгол дуу. Юу вэ? Газар ихээс байна. Тэр сон дуртай ч юу. Тийм баг караоке дээр дуулаад би залуу ч юм уу. Дуртай миний өрөнгө лөө. Дуртай өрөнгө нь цаас ихэр өрөнгө л дуртай ч магадгүй. Тэмхүүр хүсэх хүмүүс. Дуртай миний өрөнгө. Дуртай өнгө, дуртай өнгө нь альбар шармаар. Thank you.
дуртай болмоо гэж гой тагтдаг юм шиг. Хил дуртай үг нь ямар вэ? Хил дуртай уу? Илүү дуртай уу? Илүү байвал гэж шилжээ. Тэгээ тийм мэдэхгүй. Зөв явбал нөгөө зөөлөн юм бол. А бацаахан хил дуртай уу? Нөгөө юу штэ? Залуу хүн залуугүй бол шоор ирээдүг гэдэг үг шттээ. Тэрийг өнө төстэй шиг санагдахгүй нам болон хадаа нь юм бичсэн. Даваа талаа гэх юм бол тухайн хийж байгаа ажилтай аягүй сайн хариуцлагатай амьддаг. Ер нь юм хийгээд сурцсан. А даваа тал нь юм бол цагаан даваа тал ер нь ямар ч хүнтэй ямар ч юм таарч харч чаддаг шиг санагдтыг. Номика ах одоо хүмүүсийн гэж энэ зэрэгт нэлээд ихтэй гэж би тийм юм ингээд үзэж байсан юм шиг ах бацаагаах юм уу хийгээд болох үзэж байсан. А юу нь ах эффекттэй нүвийн залсан гэх хоромоо гэд явахаас өмнө а хичээгээ гаргаж тийм ах ажиллаж та. А тэгээд юу шиг байхгүй нэг юм шигүүх төр төр хэрэгтэй. Юу тийм аль явах зүйлээ ямар ч юм хэвээр тийм юм шиг харагдаж байсан. А тэгээд яг хамтарч ажиллаад ах айсаг их шумаар уур хийхгээд ажилласан гэхэд тэр их залуучууд энэ одоо асуулт их дэмждэг. А тэгээд ямар ч одоо асуулт их одоо маш таарсан хүмүүс яаж юм их байж санаж ирсэн. А тэгээд дараа нүгэ залчтын зөвлөлт хороо гэдэг тийм байгаад юм байдаг юм. Бацаагаах үдирч явдаг байх гэсэн асуулт их байжтай салсаа тэгээс өөрөө юм тийм байгаад ботж явдаг гэсэн. А тэгээд нүгэн залчтын зөвлөлт хороо дараа хамтарч ажиллах гэдэг юм бол хамтарч ажиллах төвшөлтэй тийм үе юм байна гэж санагдсан. А тэгээд ямар ч ажлыг одоо баг хамтарч ажиллах бол нэг жил юм байна. Тэгээд ер нь миний хувьд их зүйлийг сурсан. Тэгээд цааш цаашдаа гэсэн бас дамгийн харилцаалтууд байх хаа гэж найдаж байна. Амьтантай зурлах юм бол ямар хөвд юм байх вэ? Амьтан юу асуулт энэ юм. Юу хэмээн биш. Аргад яа нарчлан гэдэг шүү. Магадгүй нэг зогдор мөгдөг гэж энэ хэлэх юм. Гэхдээ энэ бол нүшүү гэхээр тодорхой хэмжээний бас нэг бид хүмүүс бас 3-4 жил турш бид хүмүүс манлайлж бид хүмүүс бас тэрүүн болж бид хүмүүс зохицуулж бид хүмүүсийн үйл ажиллагааг дараа үйл ажиллагаа бас сунайлж ингэ тэ. Бүх зүйл юм юм манлайд нэмж хэлсэн таныг ашлантай зурлаа. Амьтантай зурлал ямар нэгэн байх бол амьтантай зурлал тийм байт тийм нэг байт тийм юм шиг тийм юм шиг хандаж санагддаг. Амьтантай зурлал ямар нэгэн байх бол тийм бэ? Тийм ч яа тийм тийм үү? Чамаг сая асуулт асуухад шууд л надад тийм ээ л гэж боддог. Тийм ээ таарах юм гэдэг. Том гоо хүчтэй, бүстэй нэг юм. Аа, тэрэнс тийм ээ таарах. Гэвч энэ төсөс сэтгэл маань бид одоо яасан юм чи? Хамтдаа одоо тийм тийм үйл ажиллагаа зохион байгуулж байхад одоо тийм зүйл амарсаа сурсан ч юм уу? Ямар ч зүйлийг гэхээр нэг асуурсан гэж байна. Хамтдаа ажиллаж байхад илүү одоо бүр илүү ажиллаас илүү тийм хариуцлахгүй байж хэв юм тийм. Ер нь хийж байгаа ажлаа бүрэн хөөцөд хийх чиг юм даа. Дотоод үйл нь биш. Өмнө би нөө буцаах ахыг буцаах ах намаг бүр явтууч ихээс анхнаасаа зүгээр доод юм ингээд би дараач хийх юм тийм. Ингээд явнаа гэж ярьжсэн би тэр үеэс эхлээд за буцаах ахаас тийм явах хүсэл юм тийм ээ. Их зүйлийг сурахсан гэж хүсчихсэн тийм. Тэр болгоныг ол сухыг хэрүүлсэн. Эхнээс сурал үзүүлэл байна. Цаашдаа ч ихсэн мэдээ Japan-аа биш үстэйгээ. Тийм. Дүнээс санаанаас санаа тийм. Би хэвээр холбоотой байгаа бизнес бас илүү хийх зал үүсэх гэж хүсэж байна. Ямд очил топ топ намжилт гэсэн яа. Тэгэлээ. Яг өөрхөн яг өөрө боловсруулалтын чиглэлээр ажиллаад ялангуяа ямар нэгэн юм үйлчлэлийн амжилт ажиллах сонирхол ихээсэн байгаа гэж миний нэгэн дээс хүмүүс өсөг зорилгоо билүүж амжаад баяр хүргэе. Цаашдаа ч гэсэн хүмүүс өссөн болгоныг билүүлж яваасай гэж хүсэж байна. Тэр сайн зүйл бас яваа хэл. Цааш тийм ажил
амьдрал нь гэр бүлс нь үр хөвгчүүд нь өөрт нь болоо тий хамаатан зохион бүтээснээс хасар сайн сайн үр хөвсэй. Тэгээд таны хувьд бидний хувьд бол ажил хүмүүс дүмэн гэж хэлж чинь. Тэгээд одоо утхгүй яамны боловсрын яамны сайд хашватын бацаахан гэдэг хараас очиж нэх боддгий шүү. Тэр миний бодлыг биелүүлээрэй гэж үүрэг даалгавар өгмөөрөө. Тэгэхээр хоёрдугаар нь үүсээ би дөхний бас их хэрэг хэлж байгаа. Япын бас ихэнх гүшүүдийн ихэнхэн ч бас ингэж бодож байгаа байх. Бүгдээ бас ингэж бодож байгаа. Тэр бодлыг бас та батлах байх гэж бодож байна. Тэгээд утхгүй сайн цаашаа Монгол боловсрын яамны сайд цаашаа Монголс ерөнхий сайд цаашлаа Монголс ерөнхий гэж болох юм байна. Баярлалаа. Шинэ ажилд орж байгаа шүү дээ. Яамд ажилд орсоо хэрэгтэй юм яаж байна. Тэгэхээр шинэ ажил төрийн албанд орсон гэх зүг шүү дээ. Тэгэхээр энэ шинэ ажил ялангуяа боловсролын чиглэлээр орсон юм шиг баяртайгаа. Тэгээд энэ ажлаа маш сайн нэрээ тэгээд тасах хайхтаа дэжиргэлсэ. Тэгээд ихтгчээр дүүрэн амжилт бүтээлээр дүүрэн байгаасаа гэж хэлсэн. Бид нартай бас сайн холбоотой байгаанаа тийм ташуу тэний дараа битэш үү. Тийм үү. Нэг цараа битрийг яагаад энийг яагаад байна? Манай энийг заавал яа бай. Дахиад ач. Хэлэлцүүгээ сурсан тийм. Ер нь битрээс маш таатай. Битрээс таатай. Онцгойтай кино нь Тэгээ нэг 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 стратеги төлөв гаргах цаалт байна шүү дээ. Цаалт бол таарах юм байна. Сайд үү гэдэг нь антаа ингээд яха сайн юм их цаалаа үү. А тийм засах. Ааха. Би юу? Мама наа юу? Аа. Цааштайгаа амир болоод. Тэгээд тийм дууссачихлаа. Нөгөө ихийн асуудал дээр. Ирэх гэдэг халтантай яг санагдсан. Хөөрөл юм байхгүй байхгүй. За, за. Үгээр байхгүй юм. Байхгүй. Тахаг би за ер нь бол япод олон цагаас эхлээд аюу сан яг бүхэн талаас нь илүү их мэдчих гисэн юм да. Э пода. За амар замраг байж шүү. Сайн хэвчээ. Аха. Яг үнэхээр